Хууж үзье. Like, subscribe дараарай. Энэ дөрвөн чихэр аймар viral хальсыг хууж болдог. Тэгээ энэ чавганы чихэр, тэгэхээр туршиж үзье. Ийм байна. За, хуулж үзье. Энэ нар да дотор нь ийм. Чи сая хуулсан юм уу? Аа. Тэгээ энэ хальс нь байна. Эхлээд энэ хальс нь. Мм. Доторх нь аймар гоё амттай. Яг цэцэгнүүр шиг, тэгээ гадаах нь яг эзэн чихэр шиг байна. 10-аас 8. Чи? 10-аас 20. Дараагийн чихэр нь кивитэй чихэр, бас хуулж болдог. Энэ хардаа ийм ногоон байна. Нэ, энэ хардаа энэ дотор нь ингээд үртэй юм байна шүү дээ. Зүгээр идэж болно. Хуулж чадахгүй. Мм. Энэ саяны чавгатай төрөл нь, тэгээ бас энэ кивитэй төрөл нь яг жимс шиг амтагдаж байна. 10-аас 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 10. Одоо энэ тортой төрөл нь энэ хардаа энэ зүрхтэй хэлбэртэй юм байна шүү дээ. Энэ хуулдаггүй юм шиг байна. Энэ зүгээр иддэг юм байна. За, идье. Cheers. Энэ ямар гоё амттай байна. 10-аас 10. Чи? 10-аас 7. За, энэ хамгийн сүүлчийнх нь энэ хамгийн viral резин чихэр. Яагаад гэвэл энэ яг ингээ хуулаад тэгээд хүмүүс ингээд аймар гоё өндөгтэй, тэгээ амттай гэсэн. Ой, энэ нь аймар гоё юм байна. Үу. Аймар хүчтэй үнэртэж байна. Энэ надаа хуулаарай. Яа. Ийм юм байна. Дотор нь. Энэ аймар гоё. Энэ хамгийн гоё юм. Мм. Энэ усан үзэм нь viral болох нь аргагүй юм байна. Энэ аймар гоё амттай. Ийм хараа. Тооны амссан нь яг зураг шиг ингээд тайлдаг биш. Ингээд тайлдаг биш. Тэгээ аймар гоё амттай. Мм. Энэ дөрвөн резин чихэр аймар гоё амттай байлаа. Баяртай. Баяртай, subscribe, like дараарай..